Battered Woman Syndrome буюу гэр бүлийн хүчирхийлэлд өртсөн эмэгтэйчүүдийн хам шинж гих нэр томьёог анх доктор Линори Уокер хүчирхийлэлд удаа дараа эсвэл урт хугацааны турш өртсөөр ирсэн эмэгтэйчүүдийн оюун ухаан болон сэтгэл санааны байдлыг тодорхойлохын тулд бий болгожээ. Байнгын хүчирхийлэлд өртөж дарамттай нөхцөл байдалд өдр хоногийг өнгөрүүлж байгаа эмэгтэйчүүд хүчирхийлэгч этгээдээс зугатах, цаашлбал амь насаа хамгаалах зэрэг эрхээ эдлэг сэтгэл санааны чадамжгүй болохыг буюу гэр бүлийн хүчирхийлэлд өртсөн эмэгтэйчүүдийн хам шинж гэж олон улсад нэршүүлэн томьёолдог байна. Харин олон улсын хувьд гэр бүлийн хүчирхийлэлд өртөж байгаа эмэгтэй аргагүй хамгаалалт хэрэглэн бусдын амнаас бүрлэгсэн тохиолдолд ялыг нь хөнгөрүүлэх бол Австрали, Канад, Шинэ Зеланд, Их Британь болон Америк нэгдсэн улсад үйлчилдэг. Гэхдээ хүчирхийлэлд өртсөн эмэгтэй хам шинж нь хуулиараа аль биесний өмгөөлийн хүчин зүйл болохгүй ч гэсэн өмгөөлөл төхөн болдог жишээ байдаг байна. Америк нэгдсэн улсад 1994 оноос хойш эмэгтэйчүүдийн эсрэг хүчирхийллийн тухай хуулийн дагуу хэрэг толбогдогч эмэгтэй өмгөөлийн тал аргагүй хамгаалалт хэрэглэсэн гэж мэдэгдвэл хүчирхийлэлд өртсөн эмэгтэй чүүдийн хам шинжийн мэрэгчлэнүүдийг шүүх хуралд байлцуулж холбогдогчд ялын хөнгөлөлт үзүүлэх хэсгийг шийдвэрлэдэг болжээ. 1911 онд Канадад нөхрийн хамт цагаачлан ирсэн 28 настай Анжелина Наполитано гэх жимхтэйг бие давхар байхад нь биеийг нь хүчээр үнлүүлэхээр завдсан архичин зам байдлын үед докторгүй нөхрөөс сүх ашиглан амь насыг нь бүрлэгсний дараа Канадын шүүхээс дүнд цаазын ялганаас юм а. Харин бүсгүйг хүүхдэд төрүүлэх хүртэл ялыг нь хойшлуулсан бөгөөд энэ хооронд иргэд Анжелина Наполитаног цаазын ялаас чөлөөлөх аян гөрнүүлж шүүхч шийдвэрээ дахин харж түүнд аргагүй хамгаалалт гэдэг үндслээр ялыг нь хөнгөрүүлж цаазын ялыг нь бүх насаар нь хорих ял болгон өөрчилж байжээ. Энэ эмэгтэй Канад улсад аргагүй хамгаалалтаар ялаа хөнгөлүүлсэн анхны иргэн болсон бөгөөд Канад улс 1990 оноос хойш хүчирхийлэлд өртсөн эмэгтэй аргагүй хамгаалалтын зөүлэнгийг хуульчлан мөрдөж ялыг хөнгөлж эхэлсэн байдаг. Харин Австрали улсын тухайд гэр бүлийн хүчирхийлэлд өртөж байсан эмэгтэйчүүд хүчирхийлэгч ирэх нөхрөөсөө өөрийн болон үр хүүхдийнхээ амь насыг хамгаалахын тулд амь насыг нь хохироосон тохиолдолд аргагүй хамгаалалтаар заавал ялыг нь хөнгөрүүлдэг хуультай юм байна. Өнөөдөр манай дэлхийд 9 секунд тутамд нэг эмэгтэй ямар нэгэн байдлаар хүчирхийлэлд өртөж байгаа. Хүчирхийлэлд өртөж байгаа эмэгтэйчүүдийн 3/1% нь байнга зодуулдаг гэсэн судалгаа байдаг бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан судалгаагаар гэрэлсэн эмэгтэйчүүдийн 70% нь ямар нэгэн байдлаар нөхрийнхөө гарт хүчирхийлэлд өртдөг гэжээ.